Төгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Бүх орчлон ертөнцид хандсан Бурхны айлдваруудын нууцын тухай тайлбар. 16 дугаар бүлэг. Хүний үзэл бодлоор бол Бурхан маш агуу, маш элбэг дэлбэг, тун гайхалтай, үнэхээр хэмжээшгүй. Хүмүүсийн нүдээр бол Бурхны үг өндөрт өргөгдөж, дэлхийн ертөнцийн агуу шилдэг бүтээл мэт харагддаг. Гэвч хүмүүс хэтэрхий олон алдаа дутагдaltaй. Оюун санаа нь дэндүү энгийн, түүнчлэн хүлээн зөвшөөрөх чадвар нь хэтэрхий ядмаг учраас Бурхан өөрийнхөө үгийг хичнээн тодорхой хэлэхээс үл хамааран тэд сэтгцийн өвчтөй мэт хөдөлгөөнгүй суусаар үлддэг. Өлсөх үедээ тэд юм идэх ёстой гэдгээ ойлгодоггүй. Цангах үедээ юм уух ёстойгоо ойлгодоггүй. Зүгээр л хашгирч орилсоор байдаг ба сэтгэлийнх нь гүнд үгээр дүрслэхийн аргагүй зовлон бэрхшээл байгаач энэ тухай ярьж чадахгүй байгаа мэт байдаг. Бурхан хүн төрлөختнийг бүтээх үед хүн хэвийн хүн чанараар амьдарч зөн совингийнхоо дагуу Бурханы үгийг хүлээн зөвшөөрөх нь түүний санаа зорилго байлаа. Гэхдээ хамгийн анх хүн сатааны уруу таталтанд автсан учраас өнөөдөр өөрийгөө чөлөөлөх чадваргүй хിവэр байдаг бөгөөд хэдэн мянган жилийн туршид сатааны хэрэгжүүлсэн залжин арга мэхийг ялган таньж чаддаггүй. Үүний зэрэгцээ хүнд Бурханы үгийг бүрэн мэдэх эрхтэн дутмаг байдаг. Энэ бүхэн нь өнөөдрийн нөхцөл байдалд хүргэсэн юм. Өнөөдрийн байдлаар хүмүүс сатааны уруу таталтын аюул дор амьдарсаар байгаа тул Бурханы үгийг зөвөр ойлгох чадваргүй хിവэр байдаг. Хэвийн хүмүүсийн зан чанарт шудраг бус залжин байдал байдаггүй. Хүмүүс бие биетэйгээ хэвийн харилцаатай байдаг бөгөөд ганцаараа ажилдаггүй. Амьдрал нь дундчиж биш, доройтсон ч биш байдаг. Иймээс Бурхан бүгдийн дунд өргөмжлөгддөг. Түүний үг хүмүүсийн дунд тархаж, хүмүүс Бурханы халамж, хамгаалалт дор бие биетэйгээ амар жимээр амьдарч, сатааны хөндлөнгийн оролцоогүйгээр газар дэлхий эв зөгцлөөр дүүрч, Бурханы алдар хүмүүсийн дунд хамгийн чухал байрыг эзэлдэг. Тийм хүмүүс Тэнгэр элчүүдтэй адил цэвэр, цоглог, Бурханы талаар хизээж гомдолдгүй бөгөөд өөрсдийн бүх хичээл чармаалтыг гагцхүү газар дээрх Бурханы алдрын төлөө зориулж байдаг. Одоо үе бол харанхуй шөнө. Бүгд тэмдчин явж, ирж хайж байгаа. Хав харанхуй шөнө тэднийг үхтэл нь айлгаж, тэд өөрийн ирэхгүй дагжин чичирдэг. Сайтар сонсвол баруун хойд зүгийн салхины улах чимээг хүний гашуудлын цөрхрэлт дагалдах мэт ажээ. Хүмүүс хувь заяаныхаа төлөө гониглон уйлна. Тэд Бурханы үгийг уншдагч яагаад ойлгож чаддгүй юм бэ? Тэдний амьдрал мухардлын ирмэг дээр байгаа мэт. Тэднийг үхэл нүмерх гэж буй мэт. Тэдний сүүлчийн өдөр нүднийх нь өмнө байгаа мэт байдаг. Тийм өрөвдөлтэй нөхцөл байдал нь эмзэг дорой Тэнгэр элчүүд Бурханыг дуудан хашгирч, ахин дахин шаналн уйлж, зовлон бэрхшээлийнхээ талаар ярьдаг яг тэр мөч юм. Энэ шалтгааны улмаас Бурханы хөвгүүд, ардын дунд ажилдаг Тэнгэр элчүүд дахин хизээж хүмүүстээр бууж ирэхгүй. Энэ нь махан биед байх зуураа сатааны ов мэхэнд автаж өөрсдийгөө чөлөөлөх чадваргүй болохоос нь сэргийлэхийн төлөө байдаг тул тэд хүнд үл үзэгдэх сүнсний ертөнцөд л ажилдаг. Тиймээс
Би хүмүүсийн зүрх сэтгэл дэх синтед залрах үе бол миний хөвгүүд, ардууд газар дэлхийг захирах мөч байх болно хэмээн хэлэх үедээ Бурхан газар дээрх тэнгэр элчүүд, тэнгэр дэх Бурханд үйлчилсэний ёроолыг эдлэх үеийг хэлж байгаа юм. Хүн тэнгэр элчийн сүнсний илэрхийлэл учраас хүний хувьд газар дээр байх нь тэнгэрт байхтай адил. Хүн газар дээрх Бурханд үйлчлэх нь тэнгэр элчүүд тэнгэр дэх Бурханд шууд үйлчлэхтэй адил. Тиймээс газар дээр байх хугацаанд хүн гуравдагч тэнгэрийн ёроолыг эдэлдэг гэж Бурхан хэлсэн байдаг. Эдгээр үг нь үнэндээ ийм утгатай юм. Бурханы үгэнд маш их утга нуугдж байдаг. Цаг нь ирэхэд хүмүүс намайг зүрх сэтгэлийнхээ гүнд мэдж бодолдоо намайг дурсан санана. Энэ үг нь хүний сүнсэнд чиглэдэг. Эмзэг байдлаасаа болоод тэнгэр элчүүд бүх зүйл дээр Бурханд үргэлж найддаг ба үргэлж Бурханд татагдаж Бурханыг эрхэмлэн дээдэлсээр ирсэн. Гэвч сатааны үүмэн самуунаас болоод тэд өөрсдийгөө захирч хянаж чаддаггүй. Бурханыг хайрлахыг хүсдэг боловч бүх зүрх сэтгэлээрээ түүнийг хайрлаж чаддаггүй тул тэд зовж шаналдаг. Бурханы ажил тодорхой хэмжээнд хүрэх үед л эдгээр хөөрхийлөлтэй тэнгэр элчийн Бурханыг үнэхээр хайрлах хүсэл биелж чадна. Ийм учраас Бурхан тэр үгийг хэлсэн юм. Тэнгэр элчүүдийн уг чанар нь Бурханыг хайрлаж, нандинаж, дуулууртай дагах явдал. Гэсэн ч тэд үүнийг газар дээр биелүүлж чадахгүй байсаар ирсэн бөгөөд өнөөг хүртэл төвчхээс өөр аргагүй байжээ. Та нар өнөөдрийн дэлхийн ертөнцийг харж болно. Бүх хүний зүрх сэтгэлд нэг Бурхан байдаг ч өөрсдийнх нь зүрх сэтгэлд байдаг Бурхан жинхэнэ эсвэл хуурамч уу гэдгийг хүмүүс ялган таньж чаддаггүй бөгөөд хэдий тэд өөрсдийн энэ Бурханыг хайрладагч Бурханыг үнэхээр хайрлаж чаддаггүй. Энэ нь тэд өөрсдийгөө огт хянаж чаддаггүй гэсэн үг юм. Бурханы илчилсэн хүний муухай төрх бол сүнсний ертөнцийнх сатааны жинхэнэ нүүр царай юм. Хүн анханасаа гэмгүй, нүгэлгүй байсан. Тиймээс хүний бүх завхарсан муухай байдал нь сүнсний ертөнцийнх сатааны үйлдэл бөгөөд сүнсний ертөнцийн хөгжлийн үнэн зөв бичлэг билээ. Өнөөдөр хүмүүс чадвартай болсон ба миний өмнөр маадан алхаж надтай огтхонч ирээд цээргүй инээж марзгнан надтай ижил зиндааных мэт харилцаж болно гэж итгэдэг. Хүн намайг бас л мэддэггүй. Бид мөн чанартай адилхан. Бид хоёулаа мах цуснаас бүтсэн. Хоёулаа хүний ертөнцид оршдог гэж бас л боддог. Энэ нь хүний зүрх сэтгэлд сатааны хийсэн зүйл юм. Сатан Бурханыг эсэргүүцхийн тулд хүний үзэл болон энгийн нүдийг ашигладаг атал хүнийг эндхийн аюул гамшигаас зайлуулахын тулд Бурхан эдгээр үйл явдлыг хоёрдмол утгагүйгээр хүнд хэлдэг. Бүх хүний аюулт сул тал гэвэл тэд зөвхөн мах цуснаас бүрдсэн биеийг хардаг боловч Бурханы сүнсийг хардаггүй. Энэ бол сатан хүнийг аргадаа оруулдаг үндсэн нэг тал юм. Махан бие дэх сүнсийг л Бурхан гэж нэрлэж болно хэмээн бүх хүн боддог. Сүнс мах бод болж өөрсдийнх нь нүдний өмнө боддоор гарч ирсэн гэж өнөөдөр хинч боддоггүй. Хүмүүс Бурханыг хувцас ба мах бод гэсэн хоёр хэсэг гэж хардаг ба хинч Бурханыг мах бод болсон сүнс гэж хардаггүй. Хинч мах бодын мөн чанарыг Бурханы зан чанар гэж үздэггүй. Хүмүүсийн төсөөллөөр Бурхан тун хэвийн байдаг боловч
Энэхүү хэвийн байдалд Бурхны гүн гүнзгий ач холбогдлын нэг тал нуугддаг гэдгийг тэд мэддэггүй гэж юу? Бурхан бүхий л дэлхийн ертөнцийг бүрхэж эхлэх үед хав харанхуй болсон бөгөөд хүмүүсийг унтаж байхад энэ боломжийг ашиглаад Бурхан хүмүүсийн дунд бууж газар дэлхийн бүх өнцөг булан руу сүнсийг албан ёсоор илгээж эхлэн хүн төрлөختнийг аврах ажлыг эхлүүлсэн юм. Бурхан мах бодийн дүртэй болж эхэлсэн ба газар дээр биечлэн ажилласан гэж хэлж болно. Дараа нь сүнсний ажил эхэлж газар дээрх бүх ажлыг албан ёсоор эхлүүлсэн. 2000 жилийн турш Бурхны сүнс үргэлж орчлон ертөнц даяар ажилласан. Хүмүүс үүнийг мэдээгүй, бас мэдрээгүй боловч эцсийн өдрүүдэд энэхүү эрен үе удахгүй төгсөх гэж байх үед Бурхан биечлэн ажиллахаар газар дээр бууж ирсэн юм. Энэ бол эцсийн өдрүүдэд төрсөн бөгөөд мах бодод амьдарч байгаа Бурхны дүрийг өөрийн биеэр харж чаддаг хүмүүсийн ёроол билээ. Оёоргүй, гүний гадаргуу, бүхэлдээ булангарцсан байхад хүмүүсийн дунд би дэлхийн ертөнцийн гашуун зовлонг амсаж эхэлсэн. Миний сүнс дэлхий даяар аялж бүх хүний зүрх сэтгэлийг шинждэг. Гэхдээ би бас өөрийн мах бод болсон биеэр хүн төрлөختнийг байлдан дагуулдаг. Энэ нь тэнгэр дэх Бурхан болон газар дах Бурхны хоорондох эв зохицолтой хамтын ажиллагаа юм. Эцсийн эцэст газар дах Бурхан бол тэнгэр дэх Бурхан, тэнгэр газар болон тэдгээрийн дундах бүх зүйлийг газар дээрх Бурхан бүтээсэн. Хүнийг газар дээрх Бурхан хяндаг. Газар дээрх Бурхан тэнгэр дэх ажлыг газар дээр хийдэг. Мөн тэнгэр дэх Бурхан мах бодоор илэрсэн гэж хүмүүс оюун бодолдоо бодно. Энэ бол газар дээрх Бурхны ажлын эцсийн зорилго тул энэхүү үе шат нь мах бодтой үеийн ажлын хамгийн өндөр стандарт юм. Үүнийг бурханлаг чанараар гүйцэтгэж бүх хүнийг үнэн сэтгэлээсээ үнэмшихэд хүргэдэг. Хүмүүс өөрсдийн үзэлдэх Бурхныг ирж хайх тусам газар дээрх Бурхан бол бодтой биш гэж төдий чинээ их санагддаг. Тиймээс хүмүүс Бурхныг хоосон үг, сургаал дундаас ирж хайдаг гэж Бурхан хэлдэг. Хүмүүс өөрсдийн үзэлдэх Бурхныг хэдий чинээ их мэднэ. Эдгээр үг болон хоосон сургаалыг ярихдаа төдий чинээ сурамгай болж, төдий чинээ их биширмээр болдог. Хүмүүс үг болон хоосон сургаалыг ярих тусмаа Бурхнаас улам холдож, хүний мөн чанарыг төдий чинээ мэдэх чадваргүй болж, Бурханд улам дуулуургүй болж, Бурхны шаардлагаас улам холдон оддог. Хүнд тавих Бурхны шаардлага нь хүмүүсийн төсөөлдөг шиг ер бусын биш атал хинч хизээж Бурхны хүслийг үнэхээр ойлгож байгаагүй. Тиймээс Бурхан хүмүүс хязгааргүй тэнгэр, давлгаалах далай тэнгис, дөлгөөн нуур, аль эсвэл хоосон бичиг үсэг, номлол дундаас л ирж хайдаг хэмээн хэлсэн байдаг. Бурхан хүнд шаардлага тавих тусам Бурхан бол хүрхийн аргагүй гэдгийг хүмүүс улам мэдэрч, Бурхан агуу гэдэгт улам их итгэдэг. Тиймээс тэдний ухамсарснаар бол Бурхны амнаас гарсан бүх үг хүний хувьд хөршгүй байдаг тул Бурхан биечлэн ажиллахаас өөр аргагүй болдог. Харин хүнд Бурхантай хамтран ажиллах өчүүхэн төдийч дур хүсэл байдаггүй ба зүгээр л толгой бүхийн нүглээ улааж даруухан дуулууртай байхаар хичээн зүтгэдэг. Тийм болохоор хүмүүс өөрийн мэдлгүй шин шашин руу, шашны сүмүүдэд байдгаас ч илүү тууширсан
шашны зан үйл рүү ордог. Энэ нь сөрөг байдлаас эерэг байдал руу өөрчлөгдснөөр хэвийн нөхцөл байдалд эргэн очихыг хүмүүсээс шаарддаг. Эс бөгөөс хүн улам илүү гүн өргөдүүлнэ. Бурхан маш олон айлдвартай. Уул усыг дүрслэхэд яагаад анхаардаг вэ? Эдгээр үгэнд бэлгэдлийн утга учир байдгүй. Бурхан хүнд мах боддох үйл хэрэгэ харуулад зогсохгүй. Бас огторгуйдах түүний хүч чадлыг ойлгох боломж олгодог. Ийм маягаар энэ бол мах боддох Бурхан гэдэгт эргэлзэлгүй итгэхийн зэрэгцээ. Хүмүүс бас бодтой Бурханы үйл хэргийг мэдэж авдаг. Тиймээс газар дээрх Бурханыг тэнгэр лүү илгээж, тэнгэр дэх Бурханыг газар лүү доош авчирдаг. Үүний дараа л хүмүүс Бурханыг юу болохыг бүгдийг нь харж, Бурханы бүхнийг чадагч байдлын талаар илүү их мэдлэгтэй болж чаддаг. Бурхан хүн төрлөختнийг мах бодоор байлдан дагуулж, бүхий л орчлон ертөнц даяар болон үүн дээгүүр аялахын тулд мах бодыг даван гарч чаддаг байх тусам хүмүүс бодтой Бурханыг харсныхаа үндсэн дээр Бурханы үйл хэргийг төдий чинээ харж чаддаг ба тийхүү бүхий л орчлон ертөнц даяарах Бурханы ажлын үнэн зөв байдлыг энэ нь худлаа биш, харин бодит гэдгийг мэддэг. Иймээс тэд өнөөдрийн бодтой Бурхан нь хүний махан биетэй адил төрлийнх биш, харин сүнсний биелэл гэдгийг мэдэж авдаг. Тиймээс Бурхан гэвч миний уур хилэн бадрахад уулс тэр даруй хагаран хуваагдж, газар тэр даруй дөргөн чижирч, ус нин даруй ширгэж, хүнийг гай гамшиг даруй хүрээлдэг гэж хэлдэг. Хүмүүс Бурханы үгийг унших үедээ Бурханы махан биетэй холбогддог тул сүнсний ертөнц дэх үг болон ажил мах боддох Бурхан руу шууд заадаг ба энэ нь илүү сайн үр дүнд хүргэдэг. Бурханыг ярих үед энэ нь ихэнхдээ тэнгэрээс газар лүү, дараа нь дахин нэгэнтээ газраас тэнгэр лүү байдаг ба бүх хүнийг Бурханы үгийн сэтэл их үүсвэрийг ухаарах чадваргүй болгож орхидог. Намайг тэнгэрүүдийн дунд байхад миний байгаагаас болж одод хизээж сандарч байгаагүй. Харин тэд зүрх сэтгэлээ миний төлөөх ажилдаа зориулдаг. Энэ нь Тэнгэрийн байдал юм. Бурханд үйлчилдэг бүх зарц нар Бурханы төлөө өөрсдийн ажлыг хийхийн хамтаар Бурхан гуравдагч тэнгэрт бүх зүйлийг дис дараалалтайгаар зохицуулдаг. Бурханы хэлснээр тэд Бурханд дуулуургүй зүйл хизээж хийж байгаагүй тул сандардаггүй. Харин зүрх сэтгэлээ ажилдаа зориулдаг. Тэнд хизээж эмх замбраагүй байдал байдаггүй. Тиймээс бүх тэнгэр элч Бурханы гэрэлд амьдардаг. Харин тэгэхэд дуулуургүй байдлынхаа улмаас, Бурханыг мэддэггүйхэн улмаас газар дээрх хүмүүс бүгд харанхуйд амьдардаг бөгөөд Бурханыг хэдий чинээ эсэргүүцэн, төдий чинээ харанхуйд амьдардаг. Бурхан тэнгэрүүд гэрэлтэй байх тусам доорх газар дэлхий төдий чинээ харанхуй байдаг хэмээн хэлэх үедээ Бурханы өдөр бүх хүн төрлөختөнд улам ойртож буйг хэлж байгаа юм. Тиймээс гуравдагч тэнгэр дэх Бурханы 6,000 жилийн завгүй байдал удалгүй төгсөн. Газар дээрх бүх зүйл эцсийн бүлэгт орсон ба удалгүй нэг бүрчлэн Бурханы гараас таслагдана. Хүмүүс эцсийн өдрүүдийн цаг үе рүү цаашлан явах тусмаа хүний ертөнцийн завхралыг улам их амсаж чаддаг. Эцсийн өдрүүдийн цаг үе рүү цаашлан явах тусмаа өөрсдийн махан биеийг улам их өөгшүүлдэг. Дэлхийн ертөнцийн
хөөрхийлөлтэй байдлыг өөрчлөхийг хүсдэг хүн бүрч олон байдаг мөртөө Бурхны үйл хэрэгээс болоод шүүрс салдан итгэл найдвараа гээдэг. Тиймээс хүмүүс хаврын урин дулааныг мэдрэх үед Бурхан нүдийг нь халгалдаг тул тэд долгилох давлгаан дээр хөвж нэгэнч алс холын аврах завинд хүрч чаддаггүй. Хүмүүс төрөлхийн сул дорой учраас альвааг өөрчилж чадах хинч байхгүй гэж Бурхан хэлдэг. Хүмүүс итгэл найдвараа алдах үед Бурхан бүхий л орчлон ертөнцид хандан ярьж эхэлдэг. Тэрээр бүх хүн төрлөختнийг аварч эхэлдэг бөгөөд үүний дараа л хүмүүс юмс өөрчлөгдмөц бий болдог шин амьдралыг эдэлж чаддаг. Өнөөдрийн хүмүүс өөрсдийгөө хуурах үе шатанд байгаа. Тэдний өмнөх зам маш зэлүүд, бүдэг, ирээдүйн хэмжээшгүй, зах хязгааргүй байдаг учраас энэ эрен үеийн хүмүүс тэмцэх хүсэлгүй байдаг бөгөөд өдөр хоногийг ханхаав шуур шиг өнгөрүүлдэг. Амьдралыг, хүний амьдралын тухай мэдлэгийг нухацтай эрэлхийлсэн хинч хизээж байгаагүй. Харин ч тэд дэлхийн ертөнцийн хөөрхийлөлтэй байдлыг өөрчлөхийн тулд Тэнгэр дэх аврагч гинэтхэн бууж ирэх өдрийг хүлээдэг ба үүний дараа л тэд үнэн сэтгэлээсээ амьдрахаар оролдоно. Энэ нь бүх хүн төрлөختний жинхэнэ байр байдал, бүх хүний сэтгэхүй билээ. Өнөөдөр Бурхан хүний одоогийн сэтгэхүйг харгалзан үзээд ирээдүйн шин амьдралыг нь зөгндөг. Энэ нь Бурханы ярьдаг сүүмэлзэх гэрэл юм. Бурханы зөгндөг зүйл бол эцэст нь Бурханы биелүүлэх зүйл бөгөөд энэ нь сатаныг ялсан Бурханы ялалтын үр жимс билээ. Би бүх хүний дээгүүр явж хаа сайгүй харж байна. Ямар ч зүйл хуучин харагдахгүй. Ямар ч хүн урдих шигэ байхгүй. Би синтидэ амарч бүхий л орчлон ертөнцийн дээр налан энэ бол Бурханы өнөөгийн ажлын үр дүн юм. Бурханы сонгосон бүх хүн анхдагч байдалдаа буцсан очдог бөгөөд үүнээс үүдэн маш олон жилийн турш зовсон тэнгэр элчүүд чөлөөлөгддөг. Яг л Бурханы хэлсэнчлэн хүний зүрх сэтгэлд орших ариун нэгнийхтэй адил царайтай байдаг. Тэнгэр элчүүд газар дээр ажиллаж, газар дээр Бурханд үйлчилж, Бурханы алдар дэлхий даяар тархдаг учраас Тэнгэрийг газар руу авчирч, газрыг Тэнгэр рүү өргөдөг. Тиймээс хүн бол Тэнгэр газрыг холбдог холбоос юм. Цаашид Тэнгэр газар тусдаа салангад байхаа болоод харин нэг болж холбогддог. Дэлхийн ертөнц даяар Бурхан хүн хоёр л оршин байдаг. Ямар ч тоос шороо, хэр буртаг үгүй бөгөөд бүх зүйл шинжлэгдэн яг л бяцхан хураг Тэнгэрийн доорх ногоон зүлгэн дээр хэвтэж Бурханы бүх нэгүслийг эдэлж буйтай адил байдаг. Ногоон өнгө хүрэлцэн ирснээс үүдэн амийн амьсгал гялалцдаг. Учир нь Бурхан үрд мөнх хүнтэй хамт амьдрахаар дэлхийн ертөнцөд ирдэг. Яг л Бурханы хэлсэнчлэн би Сиондо дахин нэгэнтээ амар тайван амьдарч чадна. Энэ бол сатаны ялагдлын бэлэг тэмдэг. Бурханы амралтын өдөр бөгөөд энэ өдрийг бүх хүн шагшин магтаж, тунхаглаж, тэмдэглэнэ. Бурхан синти дээрээ амрах үе нь бас Бурхан газар дээрх ажлаа дуусгах үе бөгөөд Бурханы бүх нууцыг хүнд харуулах яг тэр мөч юм. Бурхан хүн хоёр үрд эв найртай байж хизээж хагцахгүй. Энэ бол хаанчлалын үзэгсэлэнтэй сайхан дүр зураг билээ. Нууцуудын дотор нууц нуугдж байдаг.
Бурхны үг үнэхээр гүн гүнзгий агаад ойлгохын аргагүй.